MFTV хөгтөө наадмын сонирхолтой баримтууд. За, энэхүү контентэд ямар ямар дүрүүд орсон бэ гэвэл, за, Анхуушил Тулгаа, Дарван, Лиза, Ганзоо, Улаана, Гаж Донтон, Алтай, Байгалмаа багш, Чэнж ахын дүр тоглосон байна. За, харин офшор миний би Уугнаа, Сүхэ, Нараа, Жени, Игэ, Бүбү ах, Бүбү эгч, Ананд, Бат хоёр багш, Чэнж ахын дүрд тус тус тоглосон байна. За, тэгээд Анхууш маань найруулдгаараа найруулаад офшор нь монтаж хийдгээрээ хийгээд, за, нэгнийхээ зургийг авдгаараа аваад хийсэн өмнөх шиг. За, энэхүү контентэнд маань гадны жүжигчин гэх юм бол ганц л жүжигчин байгаа. Тэр нь Ариун Санаа гээд энэ хүүхэд байгаа. Өөр бусд нь дандаа Анхууш офшор хоёр байх болно. За, тэгээд зураг авалтандаа бид хонины гэдс ашигласан. За, тэгээд тэрхүү гэдс маань бүр өдрөөс өдөрт бүр өмхийрсээр байгаад бүр аягүй хэцүү болсон. Ер нь бол аягүй хэцүү байсан. Тэр зураг авалтанд бол. Кино баг маань бол ерөнхийдөө тавуулхнаа байсан. Аягүй цомхон Анхууш офшор. За, тэгээд туслах найруулагч Бека. За, тэгээд гэрлийн Чимба. За, тэгээд дууны Сумьяга. За, тэгээд өмнөх хоёр ангиасаа миний хувьд бол одоо энэ контент бол аягүй илүү сонирхолтой, инээдтэй болсон байх гэж найдаж байгаа. За, тэгээд манай бичлэгүүдийг үзэх дуртай үзэгч та бүхэндээ зориулсан байгаа шүү. Зарим хүмүүс нь үзчихэд олон юм яриад байдаг шүү. Тиймэрхүү хүмүүс зүгээр алгасчаарай. Ерөнхийдөө энэ чинь кино биш, контент шүү дээ. Яг л бид хоёрын Facebook дээр ямар контент хийдэг тэрний зүгээр л урт хувилбар шүү манайхан. За, тэгээд зарим үзэгдлийг бол зохиолгүйгээр тухайн мөчид нь одоо импровизац гэх юм уу, одоо тэгээд тухайн үед нь одоо маневрлэж одоо хийж авсан байгаа. За, тэгээд зураг авсан өдрүүд бол ерөнхийдөө их хүйтэн байсан, бороотой байсан. Тэгээд зуны зураг авалт байсан учраас бидэд бас нэмгэн хувцастай байсан учраас маш их даарсан. Тэгээ олон хувцас сольж байсан болохоор ингээ аягүй тийм их даарсан яг үнэндээ. Гэхдээ бас тэгээд та хэдийнхэн төлөө гээд маш их хичээсэн. За, тэгээд нэг дор маш олон дүрүүд хамтдаа байгаа учраас тэр болгоныг маш их хоорондоо нөгөө хоолойг нь ялгах гэж бид хоёр бол нилээ манарсан. Одоо жишээлэх юм бол Уугнаа Сүхэн хоёрын хоолойг хольж молиод, заримдаа Анхууш маань Ганзаа Тулгаан хоёрын хоолойг хольж молиод нэлээд их төвөгтэй байсан. Гэхдээ бид зураг авалтаа аваад дуусгасан. Одоо ингээд та бүхэндээ хүргэх гэж байна. За, тэгээд энэхүү контентыг мэдээж Вүү болон Mobi-хомтой хамтарсан. Тэгээ үзэхийг хүсэх юм бол Вүү болон Mobi-хомоос л үзэх боломжтой гэдгийг хэлье. Манайхан тэгээд наадмаар гоё MFTV-ийн хөгтөө наадамтайгаа хамт байгаарай манайхаа.